ерөнхий сайд хүрцэх өөрийн хүсэлтээр огцорч байгаагаа мэдгдлээ. Тэрээр танхимын хоёр гишүүний чөлөөлөд асуудал шийдэгдэхгүй. Ерөнхий сайд хариуцлага давхар үүрч танхимаараа огцорч байна. Цаашид энэ ёс зүйн хариуцлага нь улс төрд шин соёл болж байгааг илэрхийлсэн юм. Монгол Улсын парламентийн түүхэнд анх удаа ерөнхий сайд огцорх хүсэлтээ гаргаж энэ асуудлыг улсын хурал хэлэлцлээ. Мөн энэ үеэр ерөнхий сайд ерөнхийлөгчдөд хариуцлага тооцох асуудлыг хөндсөн. За улс төрийн хүрээндх үйл явдлыг сэтгүүлч үүлэн солонгосдод томилж байна. Баярлалаа үзэгчтэй орой минь үргэлж. Тэгэхээр энэ сэдвийн хүрээнд та бүхэндээ бид яг энэ цаг мөчид хүртэл үргэлжлүүлсэн үйл явдал мэдээллийг таньлаа өргөх болно. Тэгэхээр өнөөдөр бол асуудлыг бол мэдээж олон нийтийн анхаарлыг төвд байсан. За амарчаад удаагүй ихийг одоо таавчгтай халааттай нь халдвар төвчин судлалын үндэсний төв рүү авч явсан асуудлаас улбаалсан. За өчигдөр үнтэй холбогдуулаад шадар сайд эрүүл мэндийн сайд нар одоо ажиллаа өгч огцрох өргөдлөө өгөхөөр сэн ол мэдгдсэн. За харин өнөөдөр бас асуудал улс төрийн хүрээнд арай өөрөөр эргэж за ерөнхий сайд бол асуудалт бол хоёр хүнийг ингээд огцруулж чөлөөлөд бол асуудал шийдэгдэхгүй юм а. Тийм учраас хариуцлагыг хамтдаа үрж танхимаараа огцрохоор олж байгаа гэсэн ийм мэдээллийг бол үдээс хойш олон нийтэд мэдгдсэн юм. Ингээд үзэгчтэй эхлээд ерөнхий сайдын мэдээлэлээс хүргэе. Би бас эцэг хоон гэр бүлтэй үр хүүхдтэй охин үртэй хүн. Энэ үйл явдал надад эцэг хүний хувьд ч улсын ерхий сайдын хувьд ч гэсэн асар их сэтгэлийн маань нэмэгдүүлсэн ийм одоо үйл явдал болсон гэдэг одоо ард иргэдэд хэлж тэр эмэгтэйгээс нийт ард иргэдээс ийм хариуцлахгүй байдал гаргаж ажилласан нөхдийн нэрийн өмнөөс бас хувьсаа чин сэтгэлээсээ одоо өөрчлөлт хүүж бидний өршөөрөө гэж одоо хэлэх хүсэж байна. Алдаагаар бол хариуцлага үүрч чаддаг төр засаг байх ёстой. Энийг би өөрөө ерхэн сайд яваад байнга хэлж сануулж ирсэн. Харамсалтай нь энэ удаа тэр эмэгтэйд өдөр үнэхээр хүнд нөхцөлд хүний нүд халтрам, сэтгэл эмтрэм, элэг шимшрэм ийм байдалтай авч явсан би улсын ерхэн сайдын хувьд дахин гүнээ үлцэлөчж байна. Энэ алдаагаас болж миний комитети хоёр гишүүн огцрох хөдөлгөөн надад өгсөн. Би өөрөө цэргийн хүн, офицер хүн. Дайны гал шугамдэр өөрийнхөө командтай хамт тултанд орж ялуулдаг жинээ яаж ялагдуулах гэдэг догон дээр өгдөг хөв зоё бол цэрэг хүний хөв зоё байд. Энэ хариуцлагыг би ерхэн сайдын хувьд үүрэх ёстой. Энэ бол ёс зүйн асуудал. Ёс зүйтэй төр байгаасаа гэж бодож байна. Ёс зүйтэй удирдахч байгаасаа гэж бодож байна. Магадгүй энэ Монголын улс төрд шил соёлыг оруулж ирж байгааг ч үгүйсэхгүй. Ажил хийсэн бол хийсэн шиг хийдэг. Алдаа гаргасан бол тэрийг үүрч чаддаг. Хэн нэгэн хүн л гаргасан алдаагаа шидэж болж өөрөө ард нь хоромтож үлдэх нь бол удирдахч хүний ёс зүйн шил бишээ. Миний хүүхэд байгаасаа хамгуулаад бодож санаж хийж хэрэгжүүлж ирсэн зүйл маань энэ бол хариуцлагыг хамтаараа үүрдэг. Тэгээ энэ ер зөргийнхөө үүднээс энэ өөрийн хүүхэд байхаас олж авсан амьдралынхаа философийн дагуу би хариуцлага үүрч Монгол Улсын ерхий сайд гэсэн эрхэм хүндтэй албан тушаалаас огцорч байгаа гэсэн мэдэгдэж байна. Ард түмний маань жагсаа цуглаан болж байгаа энэ цаг үеийг дайламдуулж Улс төрийн үйл ажиллагаанууд өгцөө. Миний итгэж найдаж хамтарч ажилласан Монгол Улсын ерөнхийлөгч Батулах ард түмний өмнө самуунд төрхөрч хөрөнгө санхүүжилт хийж ард түмний тайвнаар өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлж байгаа энэ илхийл болсон жагсаалыг улс төржүүлсэн. Миний итгэл найдар үнэхээр алдарч байгаа. Цааш тач гурван талбайн жагсаалыг зохион байгуулалтаар хийж Монгол Улсын засгийн газрын доктор хүү байлгах олон түмнийг нийтийн эмх замраагүй байдлаар өдөөнд хүрэх гэсэн ийм үйл ажиллагааг төлөвлөж байгааг үгүйсгүй бодож байна. Тэгм учраас би улсынхаа их ашиг дээдлдэг ерөнхий сайдын хувьд Монгол Улсын ерөнхийлөгчдийн институт, Монгол Улсын засгийн газар гэсэн энэ хоёр том төрийн институт орнд янз бүрийн улс төрийн зүү бус харьцаа үүсгэхийн үүнээс болж олон түмэн маань олон нийтийн хамарсан өмнө самуунд төрхөгдөн орохгүй Монгол хүний амь нас алдахгүй гэдгээс урдсан сэргийлж байгаамаа байгаа.
Хайста Монгол улсын ард түмний эрх шиг илхийлэн хамгаалагч хүн ийм зохисгүй үйлдэлтэй гаргаасаа гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгэл Монгол улсын үндсэн хуулийн дагуу нөгөө эрх хөлөгчтэй хариуцлага тооцох ёстой гэж би эрх хөрөгч намын дагуу ч гэсэн үзэж байгаагаа бас илхийлээ. Төрман төвшин төмөн олон маань амглан байх юм бол төрийн хүндрэлгүүд гэж нэрлэгддэг үндэсний аюулгүй байдлын төвлийн 3 гишүүний шууд асуудал байд юм аа. Харамсалтай нь өнөөгийн эрх хөлөгч маань энэ ажлаа хийж чадахгүй байна гэж үзэж байгаа. Тэгэхээр үндсэлийн нэмэлт өөрчлөлтөөр Монгол улсын ерөнхий сайдад бол өмнө байгаагүй эрх мэдлийг нэмэгдүүлсэн. За тодруулж хэлэх юм бол ерөнхий сайд танхимын гишүүдэд томилж чөлөөлөх гээд энэ эрх мэдэл бол ерөнхий сайдад шилжсэн. За гэхдээ өнөөдөр бол асуудал арай өөрөөр эргэж ерөнхий сайд өөрөө огцорч байгаа тохиолдолд танхим бүрэлдэхүүнээр огцорно. Тийм учраас асуудлыг улсын хурал хэлэлцэхээр хууль эрхцэн орчин бол байгаа юм а. Тийм учраас өнөөдөр өдөөс хойш улсын хурлын төрийн байгууллалтын байнгын ороо асуудлыг хэлэлцээд за дараа нь үүний араас бол 17 цагийн үед улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаа эхэлсэн. За үүнтэй зэрэгцээд Монгол улсын ерөнхийлөгч ал үүссэн нөхцөл байдлаа холбогдуулаад үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурлыг бол одоо яг тухайн цаг мөчид бол хуралдуулахар зарласнаа мэдээлсэн. За яг энэ цаг мөчид чуулганы хуралдаанд улсын хурлын дарга ерөнхий сайднаар гишүүд орчихсан байсан учраас ерөнхий сайд одоо хуулийн хүрээнд бүрийн эрхийнхаа хүрээнд тааллаараа чуулганы хуралдаанд оролцох учраас орж ирж үүссэн нөхцөл байдлаа холбогдуулж үг хэлсэн юм. Ингээд та бүхэндээ Монгол улсын ерөнхийлөгч болон ерөнхий сайд нарын тухай хэлсэн мэдээллээс хүргье. Монгол улсын ерөнхий сайд Монголын ард түмний ихтгэл найдварыг өсвөрдүүлэх ийм үйлдэл яагаад хийх болвоо? Үндэсний ийм нэгдлийг босноолох Монгол улсын ерөнхийлөгчийг илэрхий гүтгэх үг үйлдлийг яагаад хийх болов гэдэгт эргэлзэхийн дээр эргэлзэж гайхын дээр гайрж байна. Улс Монголынхоо төлөө хоёр гүн сэтгэлээр хамтран зүтгэсэн ерөнхий сайдаас маань ийм үг үйлдэл гарна ч нэ би бас сонсонгүй. Нэгэн зүйл маш тодорхой байна. Тусгаар Монгол улсыг эзэгнэн дарлах гэсэн тодорхой бүдгэлэл бүр тодорхой хэлэх юм бол улсын хурлын гишүүн ерөнхий сайд байсан Сүхбаатарын Батболдын үдирдсэн бүдгэлэл төрийн эргэлт хийж байна. Өнөөдөр оюу толгойн төслийн үйл ажиллагааг дотоодын төдийгүй гадаадын хууль хяналтын байгууллагууд шалгаж эхэлсэн бөгөөд гол холбогдогч нь Сүхбаатарын Батболд гэдгийг хаа ханаа тогтоогоод эхэлсэн. Энэ учраас тэр Монголын төрийг хямрааж Монголын ард түмний сонголтыг нухчин дарах ажиллагааг өдөртөн зохион байгуулж хэрэгжүүлээд эхэллээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд урд өмнөх үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн үеэс илүү нэгдмийн санаа бодол нэгэн зорилготойгоор хамтран ажиллаж улс орны өмнө тулгымцсан асуудлуудыг нэг цонхоор харж чадж байсан. Монгол улсын төрийн тэргүүн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн миний бий арчил анх эхэлсэн цэгтээ эргэж ирлээ гэж дүгнж байна. Монгол улс засаглалын хямралд орлоо гэдгийг улсын хурлын эндэр дээрээс дүгнэн мэдгэдэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн зөвлөлтөх ажлын хэсгийг миний бие өөрөө ахалж ажилласан байсны хувьд Монгол улсын засгийн газрын насчад урт удаан хугацаанд үр дүнтэй ажиллах ёстой хэмээн үзэж ерөнхий сайдын эрх мэдлийг нэмэгдүүлж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийг саяхан баталж байсан. Иргэдийн сайн дураараа эвлэлтэн нэгдсэн жагсаалыг хэн нэгэн өдөрт нь зохион байгуулсан мэд илтгэд хуурамч мэдээлэлд итгэн гаргаж буй мэдгдэл би туйлын харамсалтай байна. Өөрийнхөө шууд өдөртөж буй тагнуулын ерөнхий газар болон цагдаагийн ерөнхий газрын өдөртлөгдөөс мэдэх бүрэн боломж бас байгаа. 2020 оны улсын хурлын сонгуулийн үр дүн бол Монгол улсын ерөнхий сайд хүрэн сүхийн хувь хүний мандалал нэр хүндэд итгэж найдсан эргэлт сонгогчдын сонголт байсан юм а. Гэтэл эдийн засаг цар тахлын нэн эрсдэлтэй цаг үед нийт ард түмний сонголт итгэл найдварыг өсвөрдүүлэх эрх энэ хүнд байхгүй. Би Монгол улсын 31 дэх ерөнхий сайд ухнаагийн хүрэлцээг үүрэгт ажилласаа чөлөөлөхийг огт дэмжихгүй байна. Тэ энэ өндрөөс мэддэг яа. Тэнгэрс үш тал шатныхаа нэг албан тушаалтан руу хариуцлагын чихэд өөрөө хоороо уснаас гардаг. Доод албан тушаалтнуудаа золиосонд гарах чад ардан сууж үлддэг өдөртөгч байхыг би огт өсдөггүй. Та өдөр хоёлоо цэргийн алба хаасан. Хоёлоо цэрэг армаар хүмүүжсэн. Хоёлоо бас нэг ангид эх орны аюулгүй байдлын талаар хамтдаа зүтгэж явсан офицер мөс. Та миний зан аашийг маш сайн мэддэг. Та ч өөрөө над шиг зантай байх гэж би бодож байна. Зарим нэг хүмүүс намайг хариуцлагаас ухтаж яах гэж бодож байгаа шүү. Би зүгтаагүй. Би харин хариуцлагаа үүрч байгаа.
Би улсын төлөө зүтгэж урдаа тавьсан олон асуудлуудыг шийдэх ийм цаг хугацаанд байсан. Харамсалтай нь би энийг бүрэн дүүрэн ашиглаж чадлагүй. Ингээд огцорж байгаа одоо хувь хүнийхээ хувьд ч гэсэн харамсаж байна. Улсын ерөнхий сайдын хувьд бүр харамсаж байна. Гэхдээ миний эхлүүлсэн ажлууд цаашаа надад дууснаа. Би улс төрөөс гараа явчихж байгаа юм биш. Би энэ парламентаас мөн дараагийн засгийн газрын ажлыг би бүх талаа дэмжиж тусалж ажиллана. Намын даргаын хувьд ч урлын гишүүний хувьд ч энд хүн ажлыг бас нуруундаа өрч төрийн нүсэр ачааны буглах зүтгэж байсан хүнийхээ хувьд ч би өмийг ухаарч ойлгож байгаа. Алдаа гаргасан учраас огцорж байгаа шүү. Тэрнээс биш айлчулж байгаа зүйл огцорж байгаа зүйл байхгүй. Монгол улсын шүүх прокурорын байгууллага би хараат ус байгаасаа гэж үздэг. Би үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурал дээр үндэсний аюулгүй байдлын 3 гишүүнд болон үндэсний аюулгүй байдлын холбогд хүмүүст хэлж байсан. Наад албан тушаалууч нь мөнх юм биш шүү. Та бүхэн хэзээ нэгэн цаг шалгагдсан шүү төрийн юм. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл хэзээ ч хууль зөрчиж болохгүй. Ерөнхийлөгчөө. Хэрвээ та бид нар хууль зөрчвөл энэ Монголын төрд хууль биелүүлдэг газар үгүй болох шүү гэдгийг би удаа дараа хэлсэн. Удаа дараа сануулсан. Төрийн ажлыг хувийн ажил болгож болохгүй. Муу төр гэдэг бол хатуу удирдахчтай төрийг муу төр гэдэг. Сайн төр гэдэг бол сайн хууль захирагддаг төрийг сайн төр гэж хэлдэг гэж би ойлгодтой. Төвчтөрийн жагсаа цуглаанд бид оролцоогүй гэж яриад хэрэггүй. Олон баримт нотлогдлогоор энэ бол нотлогдож байгаа. Би цаашдаа энэ ажлын өгсдгийгээ дараа Монгол улсын хууль дүрм хэрхэн яаж зөрчигдчихсэн талаар, Монголын шүүх прокурорын байгууллагад яаж даралт шахалт учруулдаг байсан талаар нотлох баримттай ярина. Хууль хүчний байгууллагыг хэвсэн энэ асуудлыг өөрсдөө гаргаж тавих байх гэж бодож байгаа. Зарим дээр нь мөрдөн шалгах ажиллагаа ч их шаардлагатай гэж үзэж байгаа. Ингэжээч төр доктортой байж, ингэжээч хууль хэрэгждэг болно. Ардчилсан намын гишүүд ерөнхий сайдыг хариуцлагаас зугцаа гэж харж байгаа л за харин Монгол Ардын намын гишүүд ерөнхий сайд ёс суртахуунд захирагдсан шийдвэр гаргалаа гэж дүгнж байгаа юм. Ингээд гишүүдээ яриа хүргэе. Борингоо үтгэлийг хийж байгаатай бол би үнхэрийн санал нийлгүй эсрэг үтчихэ. Хамгийн нэг жишээ би энэ ярил л да. Одоо энэ гадны бизнесментэй, хувийн бизнесментэй хардсан, оюут толготой холбосон энэ одоо зохиол бүтгэлийг гадны байгууллагаар хийлгээд, хувийн байгууллагаар хийлгээд, ингээд гадны дотны шүүхт өгөөд, ингээд өөрсдийг нь намайг танилцах эрхийг нь өгөхгүйгээр 2 сар гаруй маш нууц гэж хаачаад, гадны дотны хэвлэлээр, блогоор, интернетээр бүрэн дүрэн ихээр нь цацаж харлуулах ийм бохир технологиг ашиглаж байгаа нь бол хаанаас явуулж байгаа нь ойлгомжтой болж байна шүү дээ. Хууль гэдэг бол өхтөө бол бичсэн ёс суртахуун тэр чигээрээ. Ёс суртахуун бол хуулиасаа ч илүүдээд хүчтэй. Ийм одоо зүйл гэж бас бодож явдаг. Хүчтэй иргэдтэй төрөл хүчтэй байдгийг. Улсаасаа давсан эрх ашигтай төр нэг ч хүн байхгүй. Тийм учраас үндсэн хуульд байгуулалтын эсрэг олон нийтийг тулхирж байгаа үйлдэл 2017 оноос эхлээд гэмт хэрэг болсон. Бид өмнө ийм гэмт хэрэггүй байсан шүү. Энэ үйл ажиллагаа нотлогдох ёстой. Энэ тодорхой санхүүжилтийн асуудлууд яригдж байна. Ийм юм хүлцэж болохгүй. 2021 оны 1-р сарын 20-ны өдрийн Сүхбаатарын талбай дээр болсон жагсаал цуглаан бол ихэнх үедээ яа харахгүй ард түмний өөрсдийн дуу хоолойгоо хүргэх гэсэн эвлэлд нэгдэх үг хэлэх эрхээ эдлэх гэсэн ийм жагсаал цуглаан байсан. Харамсалтай сүүл рүүгээ энэ жагсаал цуглааныг улс төрийн зорилгоор ашиглаж үндэсний ийм нэгдлийг сарниулах, буснуулах ийм тодорхой үйл явдлууд болсон гэдгийг би бас хууль зүйн дотоод хэргийн сайдын үед хариуцлагатаагаар мэдэгдэж байна. Ард түмний эв нэгдлийг илэрхийлэх энэ үүргээ омортсон Монгол улсын ерөнхийлөгчид Монгол улсын их хурал импичмент тус цаашид тооцох ёстой гэж бодож байна. Би бол Монгол ялаагүй юм байна гэж ойлгож байна.
Монгол ялагдсан юм байна гэж ойлгож байна. Ер нь бол манай монголчууд бол нөгөө чон борооноор гэж ярьдаг. Нөгөө зуднаар чон садна гэж ярьдаг. Бусдын зовлон ашиг ханзаа болгосон, ашиг ханзаа болгож байгаа хүмүүсийг бид нар монголчууд бид нар үзэн яддаг. Ийм нөхцөл байдал бий үүсчихэд бас их айж шүү. Шүүхийг бид нар видаасан хараатус шодрог энэ шүүхийн хуулийг батлаад явууллаа. Дахиад 20 тавиад буцааж байна. Авиргалтаа тэмцэх газрыг бид нар одоо хин нэгэн хонглын эзний төлхөөрт байд, төлхөрийн гарт байдаг. Энэ дохио зангаараар ажилуудыг энийн засыг залруулъя гэлээ дахиад 20 тавиад буцааж байна. Энд бол ерөнхийлөгч буруугүй арчсан намч буруугүй. Энэ бол Монгол ардын намын дотоодын зөрчил дээд зэгтээ тулсных. Монгол улсын стратеги ордын тэмцэл, албан тушаалын тэмцэл, энэ ирчүүд эзгэнсэн улс төрийн тэр өмнөх хойд хөшөө авалт, энэ бүх юм чинь эцсдээ тулаад өнөөдөр энэ асуудал руу явж гинул гэж харж байна. Яг хөө миний буруу гэж магадгүй уучлаа. А манай арчсан намын тэмцэл бол ил байдаг л да. Тэгэхээр хууль эрх зүйн хүрээнд улсын хурал 30 хоногийн дотор шинэ одоо ерөнхий сайдыг томилно. За ерөнхий сайд бол танхимын гишүүдэд бол танилцуулаад өөрөө томилох юм эрх зүйн зохицуулалт үйлчилж байгаа. За ер нь бол одоо бидэнд их сурвалж өгсөн мэдээлэлээр маргааш бол Монгол Ардын намын баг хурал хуралдаж шинэ ерөнхий сайд тодорно. Тийм учраас ойрын хугацаанд Монгол улсын засгийн газрын одоо шинэ бүтэц бүрэлдэхүүн бий болж ажилдаа орно гэсэн хүлээлт байгаа юм аа. Улс төрийн хууль явцыг